За ном уншлахтай тавтай морилно. За өнөөдрийн ном бол Баян аав ядуу аав номоо үргэлжлүүлэн уншина. За энэ ном маань угаасаа хөрөнгө оруулалт болон санхүүгийн мэдлэгийг дээшлүүлэх ном байгаа. Тийм учраас та бүхэн одоо өөрийнхөө санхүүдээ сэтгэл хангалуун бус би мөнгөө яагаад үрчээд байгаа юм бол миний мөнгө яагаад хариуцахгүй байгаа бол тий. Ер нь энэ олсон мөнгөө яаж зарцуулахыг, юуны төлөө ажилуулахыг, яаж амьдралаа илүү сайхан болгохын тий. Энэ бүх зүйл маань энэ номон дээр байдаг. Ихэнх амжилтанд хүрсэн хүмүүс бол энэ номыг уншиж яг амьдралдаа хэрэгжүүлсэн хүмүүс бол амжилтанд хүрсэн байдаг. Амжилт гэдэг нь болохоор тухайн хүн хүссэн зүйлээ худалдаж авах тий, хүссэн газартаа очих тэр санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн хүмүүсийг бол би хэлж байгаа юм болов уу гэж бодож байна. Тэгээд дээрэс нь ад жаргал, эрч хүч тий, гэр бүлийнхаа сайн сайхан тэр бүх зүйлийг хамтдаа авч яваа санхүүгийнхаа мэдлэгийг ч гэсэн дэвшлүүлсэсэ гэж хүсэж байна. За ингээд номынхоо уншдагтаа оръё. За тэгэхээс өмнө бас группийнхаа гишүүдтэй бас сонь сайхнаа дуулгана гэдэг. За ингээд тасгал хийж ном уншиж мэдлэг мэдээлэлээ нэмснээр хүний бүтээлч чанар өсдөг. Тэгээд сүүлийн үед зураг зурж байгаа. Тэгээд энгийн үед бол би ингээд тасгал хийдэггүй, бие минь өвдсөн, ядарсан байсан бол би энэ зургийг олж зурж чадахгүй. Заавал тэгж уран зураг гэдэг зүйл маань маш их энерги, дүүрэн энерги шаарддаг. Зүгээр л ядарсан хэцүү байгаа үед хүрээгээд зурчдаг зүйл бол биш. Заавал зориулт гаргаад цаг гаргаад түндээ ингэж эрчим энергээ зарцуулаад бүтээл гардаг учраас тэрэндээ бэлтгэхийн тулд би энэ тасгал хөдөлгөөн болон ном унших, тархиа цэнэглэх гэдэг зүйлүүдийг бол хийдэг. Тэгэхээр та бүхэн ч гэсэн өөрсдийнхээ дотоод мөн чанар, өөрийнхөө чадварыг хамгийн сайн хийж чадах зүйлүүдийг олж илрүүлээд түүнийгаа ингэж яг ирч хүчтэй хамгийн цогцлог байгаа үедээ бол хийж бүтээгээрээ. Хий гэсэн зүйл хүн болгон байдаг байхгүй. Би нэг гатгамчмаар байна. Эсвэл би нэг тим хийчмээр байна те. Би эмч болмоор байна. Би дуучин болмоор байна гэдэг дотор чин хүсэл бол бийж идэг. Тэр хүслээ биелүүлэхдээ таны энерги, эрчим маш өндөр, дээрээс нь ирч хүчтэй байгаа үедээ хийх юм бол маш гоё бүтээлүүд гардаг. Тэгээд та бүхнийг ч гэсэн хийгээсэй гэж хүсэж байна. За ингээд ном уншлагтаа орцгоё. За хичээл 1 баячуудын мөнгөний төлөө ажилтгүй гинэ. Ядуус болон дундаж давхаргын л мөнгөний төлөө ажилдаг. Харин баячууд мөнгийг өөрийнхөө төлөө ажилуулж чаддаг гинэ. Гайхалтай. Энэ үгийг би бол маш их сонсч ирсэн. Энэ мөнгөний төлөө ажилтгүй гэдэг нь айгуу тийм өрөөсгөлөө. Бид нар угаасаа мөнгөний төлөө ажиллаж байгаа. Ажил хийж байгаа бол цаардаа 1-2 удаа цалин авч байгаа. Ямар нэгэн зүйл хийхдээ мөнгөний төлөө ажиллаж байгаа. Гэхдээ маш олон ном уншаад, олон подкаст сонссны дараа би юу ойлгосон бэ гэхээр та нар бас ойлгосон биш магадгүй. Мөнгөний төлөө ажилдаггүй, харин бүтээмжийн төлөө ажилдаг гэж хэлмээр байна. Бүтээмж гэдэг нь юу вэ? Би танд юу өгч чадах вэ гэдгийг бодно гэсэн үг. Түүнээсээ би танаас тэтэн дүүрэг авна гэж юусоо бодох хэрэггүй. Одоо жишээлбэл манай группийн төлбөр сарын 33,000 төгрөг. Тэгээд би нэг хоолнд найзтайгаа ороход бараг хүний 40,000 төгрөг зарцуулдаг. Тэгээд найзтайгаа нэх гоё юм яриад ингээд тэр кафег авчин, хотод гизд хүрчин. Тэр мэдрэмжийн хажууд бүтэн сарын турш маш олон ном сонсож болж байна. Миний тасгал хийхийг харж байна. Гарын хоолны минь шин санаануудыг олж харж байна. Дээрээс нь маш их үн цэнийг бол авч байгаа. Тэгэхээр энэ бол авна гэж бодох юм бол миний өгж байгаа зүйлийн хажууд бол бага байхгүй. Тэгэхээр явандаа бол үн цэн нь бол өсөд явна. Гэхдээ би та нарт юу өгч чадах вэ? Би юу өгөх вэ гэж хайдаг. Өнөөдөр би арай дутуу юм өгч байгаа юм шиг илүү үн цэнтэй гоё зүйлийг мэдүүлье, таниулчий гэж боддог. Илүү гоё бичлэг харуулчий. Миний нөгөө үзүүлж байгаа бичлэгүүд маань өөрөө та бүхэнд сэтэл өгөх зорилготой. Яг дагаж хийж байгаа хүмүүс бас байгаа. Эсвэл хараад сараа ингээд тасгал хийчлээ, сараа ном уншчлаа. Би ч гэсэн нэг ном уншия да гэдэг сэтлийг өгөх гол зорилготой. Юу гэх юм бэ?
Сургалтууд бол ингээд яг бэлэн бичлэгийг бол зардаг. 7-аас 10 төрлийн бичлэгийг бол 30-аас 50,000, 150,000 төгрөгөөр зарчдаг. Миний энэ группийн онцлог болохоор 7 хоногт багадаа 1-2 удаа шинэ бичлэгүүд орж байгаа. Тэгэхээр шинэ бичлэгүүд орохын давуу тал нь миний одоо энерги эрчим, тухайн үеийн эрч хүчтэй цуг та нар хамт явж гинэ гэсэн үг баггүй юу? Тэгэхээр маш их давуу талтай, тэгээ маш их зориултыг гаргаж байгааг бас та нар харж байгаах. Тэгэхээр хүнд юу өгөх вэ гэдгээ бодох нь хамгийн түрүүнд чухал. Түүнээс биш би хэдэн төгрөг авах вэ гэдэг нь бол сонирн биш. Өнөөдөр би өдөрт 4-5 цаг тэгээд чөлөө цагаараа энэ одоо группийнхаа одоо хөгжил, өөрийнхөө хөгжил зарцуулж ийн гэхээр өдөрт би 10-аас 13 цагийг одоо энэ та бүхэндээ одоо ингээ гоё шин мэдлэг мэдээлэлтэй гоё ирч хүчтэй царай одоо өөрийгөө сайн сайхан яваг одоо өөрөөрөө үлгэрлэж харуулахын төлөө зарцуулж байгаа гэх юм бол зүгээр л нэг ажил хийхээс сард сая гарна төгрөг авах боловч энэ зүйл маань одоо эхэлж байгаа учраас миний сарын орлого бага байгаа боловч би юу өгөх дээрээ анхаарч ажиллаж байгаамаа. Энийг ойлгосон учраас би та нарт өгөх гээд байгаамаа. За тэгээд тэрийг ойлгох хэрэгтэй. Одоо жишээлбэл нэгтлэн хүн байлаа гэхэд би 300,000 төгрөг аавна гэж бодлохгүйгээр би тайлангийн маш гоё чанартай гаргаад өгчээл гэж бодох юм бол илүү хурдан амжилтанд хүрнэ гэсэн үг баггүй юу? Хэрвээ тайлангийн чанартай гаргаж өгөх юм бол 300,000-ын үйлчлүүлэгч маань 30 болно тий. Дээрээс нь олон үйлчлүүлэгч авч чадахгүй учраас та өмнө нэмж болж байгаа байхгүй юу? Хитрхи эрэлт одоо зах зээлийн одоо хууль гэж байдаг эрэлт нийлүүлэлтийн хууль. Хэрвээ ямар нэгэн зүйлийг хүмүүс их аваад ах юм бол үнэ нэмээд цөөхөн тоогоор үйлдвэрлэдэг. Тэм учраас чанартай сайн үйлчлэгээ, сайн одоо ажилтан байж чадах юм бол таны үнэлгээ өөрийн ирэхгүй л өснө гэсэн үг. Тэгээ энэ зарчмаар явах юм бол одоо баяжиж амжилтанд хүрэх боломжтой байх нэ. Тэгэхээр хүнд юу өгч чадах вэ? Би юу хийж чадах вэ гэдэг дээрээ л анхаараарай. Харин би хэдэн төгрөг авах бол би тэднээс тэрийг авъя. Энэ надад тэдийг өгнө гэж бодохгүйгээр одоо ажиллаж амьдрах нэ. За ингээ өөрөөр тайлбарлалаа шүү. За. Авата хэлдэ би яавал баян болох вэ? Аав минь уншиж байсан үдшийн сонино ихвч нуглаад "Хүүмэн чи яагаад баян болохыг хүсэж байгаа юм бэ?" гэж асуулаа. Яагаад гэвэл өнөөдөр Жимигийн ээж нь шинэ Cadillac машинтайгаа ирээд тэднийг авч явсан. Тэдний хамталтын өдрүүдээрээ гарч гарт далайн гэрэг дээрх байшиндаа хонох юм гин. Жими манай 3 найзыг авч явсан мөртлөө Майк бид хоёрыг урьсангүй. Та хоёр ядуу айлын хүүхдүүд болохоор авч явахгүй байгаа юм гэж хүүхдүүд хэлж байна лээ гэхэд аав минь "Тийм үү" гэж цочирдсан байдалтай асуув. "Тийм ээ, тэд яг тэгж хэлсэн" гэж би гомдолтойгоор хариуллаа. Аав минь дуугүйхэн толгой сэгсрээд хамар дээрх нүдний шилээ голоос нь хуруугаараа түлхэж засчхаад сониноо үргэлжлүүлэн уншиж эхлэв. Харин би юу гэж хариулахыг нь хүлээн зогссоор л байлаа. Тэгэхэд 1956 он буюу 9 нас хүрч байсан юм. Хувь цайны нэгэн тохиоллоор би баячуудын хүүхдүүдэд сургадаг нэгэн улсын сургууль суралцах болов. Манай жижигхэн хот чихрийн шингийн талбай дээр боссон талбайн эзэд эмч худал даачид банкны эзэд гээд тэр хотын чинээлэг оршин суугчдын хүүхдүүд тэр сургуульд 1-ээс 6 дугаар анги хүртлээр суралцдаг. Харин 6 дугаар анги төгсөөд хувийн сургууль руу шилжин суралцна. Манай гэр бүлийн амьдардаг гудамж тэр сургуульд ахиалагддаг болохоор би тэр сургуульд сурдаг байсан юм. Хэрэв манайх гудамжны нөгөө талд амьдардаг байсан бол би амьдралын түвшнээр манайхтай ойролцоо айлуудын хүүхдүүд явдаг өөр сургуульд сурах байсан болов уу? Тэгээд 6 дугаар ангиа төгссөний дараа би мөн л ядуу дундаж амьдралтай айлын хүүхдүүдийн нэгэн адил улсын сургуультай үргэлжлүүлэн сурах байсан биз дээ. Яагаад гэвэл тэдгээр хүүхдүүд болон надад зориулсан хувийн ба дунд ахлах сургууль гэж байдаггүй юм. Будтал хүлээсний эцэст аав маань нэг юм сонино доош буулгаж түүний харгац аваас ямар нэгэн бодолд авсан илт байлаа. За хүүмэн, хэрэв чи баян болохыг хүсэж байгаа бол юуны өмнө мөнгө хийж сурах хэрэгтэй хэмээн тэрбээр яриагаа алгуурхнаар эхлүүлв. Тэгээд би мөнгөө яаж хийх юм бэ гэж
гэхэд аав өөрийнхөө толгойг ашигла гэж хэлээд инээмсэглэлээ. Үнэн хэрэгтэй энэнд би хариултыг нь мэдэхгүй иймд намайг битгий мухардуулаад бай гэсэн санаа байсан юм. Анхны түншлэл. Аавтай ийн ярилцсан тухайгаа маргааш өглөө би өөрийн хамгийн сайн найз Майктай ярьж өглөө. Миний мэдэж байгаагаар тэр сургуульд Майк бит хоёр л ядуу гэр бүлийн хүүхдүүд байсан. Майк ч гэсэн миний адил энэ сургуулийн хувь тавилангийн ерөөдлөөр орчихсон юм. Хэн нэгэн тэр сургуулийн харьяа хэлийг манай гудамжаар тогтоосноос болж бид баячуудын сургуульд сурах болсон. Үнэн дээр би яадгаа алдсан ядуу айлын хүүхэд биш л дээ. Гэвч ядуу юм шиг л санагддаг. Яагаад гэвэл бусад хүүхүүд бейсболын шинэ бэлий, шинэ гутал дугуй гэдэл дандаа бүх юм шинэ байдаг байсан болохоор л тэр. Аав ээж хоёр маань намайг хоол унд, орох хорон, хувцас хунар шаардлагатай бүхнээр минь хангадаг байлаа. Гэхдээ үүнээс хэтэрдэггүй. Аав минь хэрвээ чи ямар нэгэн юмтай болохыг хүсэж байгаа бол худалдаж авах мөнгийг нь олох хэрэгтэй гэж байнга хэлдэг байсан. Бидэнд хүсэж байгаа юм бишгүй л их байсан. Гэвч 10 настай хүүгүүдийг хэн ажилд авах билээ дээ. Тэгэхээр хоёулаа мөнгөтэй болохын тулд юу хийх ёстойгоо болж байна гэж Майк асуухад би мэдэхгүй байна гэж хариулаад гэхдээ чи миний түнш болохыг хүсэж байна уу гэв. Майк зөвшөөрснөөр бям гараг тэр өглөө надад анхны бизнес хамтрагч би болсон юм. Бид хоёр өглөөжингөө мөнгө олох төлөвлөгөөгөө боловсруулав. Үе Жимигийн далайн эрэг дээр байшин ажиллаж байгаа дажгүй хүүхдүүдийн талаар бодож байлаа. Жаахан гомдолтой байсан гэвч энэ гомдол үр ашгаа өгсөн юм. Яагаад гэвэл мөнгө олох арга замыг илэрхийлэх урам зоригийг өгсөн болохоор тэр. Өдрийн хоолны дараа бид хоёрт эцсийн нэгэн гэрэл гэгээтэй санаа төрлөө. Энэ санааг Майк шинжлэх ухаанд алдартай сэтгүүлээр уншиж байсан юм. Бид хоёр бие биенийгээ хөгжилтэй гэвч нүдээр ирмэв. Хамтартаж өөрийн бизнес бий болох нь тэрээ. Дараагийн хэдэн 7 хоног туршид Майк бит хоёр ойр хавийнхаа айлуудын хаалгыг тогшиж тэдний хэрэглээд дууссан шүдний оны савыг хаялгүй бидэнд өгөхийг гуйж байлаа. Ингэхэд томчууд бидний гайхсан нүдээр харж инээмсэглэн зөвшөөрнө. Зарим нь юу сэтэд байгаа юм сонирхдогч бид хоёр хилцэж тохирсон ёсороо уучлаарай бид хэлж чадахгүй. Энэ бол бизнесийн нууц байгаа юм гэж хариулдаг байв. Энэ хугацаанд ээж маань илүү их сэтгэл зовнison байдалтай харагдаж байлаа. Түүний угаалгын машин нэг талын хэсэг газрыг бид өөрсдийн түүхий эд хураах болгон сонгож авсан. Кетчупны лонхнууд хураадаг байсан болохоор цаасан хайрсаг нь удалгүй хэрэгэлсэн шүдний оны саваар дүүрлээ. Эцэст нь ээжийн минь төвчээр алдагдаж та хоёр чинь юу хийгээд яваад байна да гэж асуугаад тэгээд наад бизнесийн нууц энэ тэр яриагаа больж үз. Энэ замраагүй хогоо янзлах үгүй бол би өөрөө бүгдийг нь гаргаад хог руу хаячихна шүү гэж загналаа. Майк бит хоёр ээжийг аргадан гуйж мөдгөн үйлдвэрлэл эрхлэх хэмжээний түүхий эдтэй болчихно гэж тайлбарлав. Хэдэн хөршийнхөө шүдний огоо хэрэглэж дуусгахыг хүлээж байгаа юм гэж ээжтэй хэллээ. Ээж уужуу сэтгэл гаран бит хоёрт 7 хоногийн хугацаа өглөө. Бизнес түншөө дагуулгаасаа болж сануулга ав. Тэр нь миний ээж. Энэхүү гадаад нөхцөл байдлаас болж үйлдвэрлэлээ хурдан эхлүүлэх шаардлагатай болсон юм. Хөршүүдийн хээр явж шүдний эмч шүдний ойр орхон цэвэрлэхийг зөвлөдөг гэдгийг сануулдаг оогоо удахгүй байхыг гуйх үүргийг Майк хүлээн авлаа. Харин би үйлдвэрийн шугамаа босгох гээд гар хүмхэлгүй хөдөлмөрлөж байв. Нэг өдөр аавынхаа хамтаар гэртээ ирэхдээ байшингийн гадаа үйлдвэрлэл явуулж буй 9 настай 2 хүүгүүдийг харлаа. Эргэн тойрон цагаан нутгаар хүчигдсэн байв. Урд ширээн дээр сүүний цаасан хайрцагуд өрөөстэй. Харин манай гэр бүлийнхэн хэрэглэх дуртай шорлог шарагч зуухыг улаацсан нүүрсээр халааж байлаа. Аав айжуухан гисээр бид хоёр руу дөхөж ирэв. Манай үйлдвэрийн шугам гараж руу орох замд тэглэсэн байсан болохоор аав машинаа гэрээс зайтай тавьсан байсан юм.
Аав найзынхаа хамтаар ойртож ирээд гал дээр тавьсан савн дотор хайлч буй тугалгыг тэр үед Оог хуванцар биш тугалган саваар худалдаг байсан юм харлаа. Майк бид хоёрОоны савнаас бүгдийг нь шатааж хайлуулсныхаа дараа сүүний сав руу юулж байв. Сүүний савн дотор гипсээр шохоо хийсэн кив байсан бөгөөд бид санаандгүй нэг хайрцгийг нь унагачихсан байсан юм. Эргэн тойрон цагаан унтаг хучигдсан, цасан дарагдсан мэт болчихсон нь ийм учиртай. Сүүний сав болон бидний гипсээр хийсэн кивийн гадна талын бэхлэлт болж байв. Ийхүү хайлсан тугалгыг өөрсдийнхөө хийсэн кив зутгаж байхыг минь аав ажиглан зогсноо. Болгоомжтой байгаарай гэж анхаарууллаа. Би аавын зүгт харалгүйгээр толгой тохив. Эцэст нь бид хоёр тугалга хайлуулсан саваа тавьж аав руу харан инээмсэглэлээ. Хүүхдүүд минь юу хийгээд байна даа гэж аав инээмсэглэн асуулаа. Таны хэлснийг хийж байна. Бид хоёр баяжих санаатай байна гэж хариуллаа. Тийм шүү гэж Майк толгой дохин ушилзан хариулангаа бид түншөөд гэлээ. Энэ гипсийн хөвгүүд чинь юу хийж байгаа юм гэж асуув. Болгоомжтой байгаарай, их аятайхан болох ёстой гэж би хэлээ. Жижигхэн алхаараа хэвэн дээр зөөлхөн тогшин хаглав. Хэвээс тугалган зоостон тор хийн унлаа. Бурхан минь гэж аав дуу алдаа. Та хоёр чинь тугалгаар зоос цутгаад байгаа юм биш шүү дээ гэв. Яг тийм гэж Майк хариулаад бид хоёр таны хэлсний дагуу мөнгө хийж байна гэв. Мөнгө хий гэсэн чинь жинхэнэ утгаараа зоосон мөнгө хийгээ сууж ирсэн юм шүү дээ. Аав найз руугаа харан тачигнд л хөхөрлөө. Аав ч гэсэн нэмсгэлэн толгой сэгсэрч өмнөө байгаа улаас нь нүрс дууссанОоны савуудын хайрцаг хамаг юм цагаан унтаг булагдсан бие рүүгээ нэмсгэлэн сэтгэл хангалуун харан зогсох хоёр жаал хүүг нүдэрээ гүйлгэн харлаа. Тэрбээр бид хоёрыг бүх ажлаа зогсоон өөртөөгөө хамт миний гэрийн давчаан дээр суун ярилцъя гэж гуйлаа. Тэгээд хуурамч мөнгө гэж хэн болохыг төвчээртэйгээр дэлгэрэнгүй тайлбарлаж эхлэв. Та үүнийг хууль бус гэж хэлэх гээд байгаа юм уу гэж Майк жичгэнсэн хоолоогоор асуухад аавын сайн найз тоглож л байг л дээ, байгалаас яасан авьяастай юм биш үү хэн мэдлээ гэв. Аав түн рүү ууртай харснаа. Тийм ээ, энэ хууль бус намуухан дуугаар хэлээд гэсэн ч та хоёрын гарын дүүтэй өрмөц сэтгэж чаддаг гэдгээ харууллаа. Яг энэ чигээрээ үргэлжлүүлээд байгаарай. Би та хоёроор үнэхээр их бахархаж байна гэж хэлв. Урам хугарсан Майк бид хоёр 20 минут хэртээ дуугүй сууж байснаа дараа нь ажлын талбараа цэвэрлэж эхэллээ. Би асгарсан нунтгийг шүүрдэнгээ Майк руу харж Жими болон түүний найзуудын хэлдэг үнэн бололтой. Хоёулаа нээрээ л ядуу юм байна гэж хэлв. Яг энэ үед аав минь хаашаа ч юм авахаар хажуугаар өнгөрч явсан юм. Тэрбээр энэ бүхнийг сонсцоход хүүхдүүдээ та хоёр бууж өгөх юм бол жинхэнэ ядуучууд болно. Та хоёр ёстой мундаг хүүхдүүд. Яагаад гэвэл энэ ямар нэг юм хийх гэж орлолоо шүү дээ. Зарим хүмүүс баян болно гэж ярьдаг мөрөөдхөөс хэтэрдэггүй. Харин та хоёр хийлээ. Дахиад хэлье. Би та хоёроор бахархаж байна. Бүү зогс тэмцлээ үргэлжлүүлээд бай гэж хэллээ. Яг энэ үед эцэг эхийн хэлэх үг маш чухал гэдгийг би эндээс бол анзаарчээ. Хэрвээ ингээд энэ хүүхдүүдийг бойлд гэж загнаад бүх ингээд ихтгэл найдварыг нь унгаагаад ингээд загнацсан байсан бол энэ хүүхдүүд бол цаашдаа урагшлахгүй байсан болов уу гэж бодчих. Тэгэхээр бид нар ч гэсэн альва хүүхдийг орлого сайд оройд хүрнэ гэж ярьдаг штеп. Шантрахгүй байх ямар нэгэн зүйлийг хийхдээ ард нь гартал дахин оролдох тэр эрч хүчийг өгөх нь чухал гэж би боддог. Тэгэхгүй бол хүүхдийг хэлж хийлгүүлэхээр хэлж байгаа үнэн чадвар нь хэлүүлж байгаа хүүхд ч ядардаг. Тийм учраас өөрөөр нь хийх тэр сэтлийг бий болгохын тулд өөрөө сонирхлоороо хийж байгаа зүйлүүдийг битгий зогсоогоорой. Хүнд бүр гай болохоор маш хортой аюултай зүйл биш л бол өөрөө хийж байгаа зүйлүүдийг нь бол зүгээр орхичих хэрэгтэй юм шиг байна. Жишээлбэл манай охин хувцас урах дуртай,
Тэр бол яг хувцураад мөнгө үрж ийн. Гэтэ хувц урагдахаар ямар байдсан бол гэдэг мэдрэмж авдаг байх гэж би бодоод тоодоггүй. Тэг хэсэг урж байгаа тэгээ болцсон. Тэгэхээр хүүхдийг өөрөөр нь байлгаад заримдаа гурилаар тогломоор байвал гурилаар нь тоглуулад нойлын цасаар тогломоор байвал тэгээл тоглох гэж боддتي. Тэгээл идээд суухаар нь идэж болохгүй штэ гэж хэлэхээр өршлүүлээл идэж үзээд тэгээд бас болчдөг. Ягаад гэвэл сонирхоод байгаа байхгүй янз бүрийн. Тэгэхэд бид нар ингээд баг байхад янз бүрийн сонирхохоор аав ээж минь бол бити оролдоод тэгээд ингээд тэгээд нөгөө өөрсдийнхээ ая тухыг бодож хүүхдийн тэр юмыг шинээр оролдох тэр ирч хүчийг нь ингээд өгөө ичдэг байсан. Тэрнээсээ болоо шинэ юм оролдохоос айцтай одоо оролдох дургу тийм болж өсөж байгаа байхгүй. Тэгэхээр ямар ч хүнийг одоо ямар нэгэн зүйл өөрөө санаачлахаараа оролдож хийж байгаа бол зүгээр ажиглал харж ахын чухал. Түүнээс бүтэхгүй чи бол тэ хүмүүс ингээ бүтэхгүй юм чаддгүй юм гэдэг зүйлийг аль болох хэлэхгүй байвал зүгээр болвол гэж бодлоо. Юу гэж та хоёр мөнгө олохыг хүсэж байгаа бол надаас асуугаад хэрэггүй. Тэгснээс Майкийн аавтай ярилцаад үз гэж аав нэмж хэллээ. Майкийн аавтай юу гэж Майк гайхан асуув. Тийм ээ, танаа аавтай гэж аав минь инээмсэглэн хэлээд. Танаа аав бид хоёр нэг банкираар үйлчлүүлдэг. Тэр хүн танаа аавыг магтаа сүйд болдог юм. Түүний мөнгө сайн хийдэг гайхалтай чадварын тухай надад хэд хэдэн удаа ярьж байсан гэв. Манай аавуудаа Майк үл итгэсэн янзтай асуугаад. Тэгвэл манайх яагаад сургуулийн баян хүүхдүүдийн адил гой машин том байшингүй байгаа юм бэ гэж хэлв. Тансаг машин том машин гэдэг чинь баян эсвэл мөнгө олж чаддаг гэдгийг илэрэлт биш шүү. Жимигийн аав чихрийн нишингийн талбай дээр ажилладаг. Түүнд надаас ялгараад байх юм байхгүй. Тэрээр компанид ажилладаг бол би улсад ажилладаг. Яг вэ компани түүний машин өгсөн л дөө. Гэвч тэр компани асуудал ихтэй байгаа. Тийм болохоор Жимигийн аав удахгүй хийх ажилгүй болж ч мэднэ. Харин чиний аав бол тийм биш шүү Майка. Миний бодлоор танаа аав өөрийн гэсэн эзэнт гүрнээ босгож байгаа. Хэдэн жилийн дараа гэхэд би их баян хүн болчих юм шиг надад санагддаг шүү гэж хэлв. Энэ үг Майк бит хоёрын урмыг сэргээлээ. Тэгээд анхны хамтын үйлдвэрлэлийн уул мөрийг цэвэрлэх ажилд дахин хамтсуу шамлан орлоо.